эргээс тусахна. За баярлалаа. Би 1 минутаа үргэлжлүүлээд авчи. За бид энэ оны 9 сараас эхлэн сургуулийн хүүхдүүдэд шин тэжээлтэй халуун хоол өгөн гэж амласан. Энэ хуулийг улсын хурал баталсан. Энэ хуулийн одоо хэрэгжилтэд хяналт тавих ажлын хэсэг улсын хурал дээр байгуулагдаж энэ ажлын хэсгийг ахлаа ажилласан. Энэ оны 9 сараас эхлэн бид нар багангийнхаа хүүхдүүдэд шин тэжээлтэй халуун хоол өгч 2022 оноос одоо дундаанг ахлахын гэсэн ийм шалтгаалтаар явагдах юм. За энэ ажлын хэсгийг ахалж байх хугацаанд бид байж болох хамгийн бага зардлаар хүүхдүүдтэй сайн хоол өгөх тухай судалгаа шинжилгээтэй танилцаж мэрэгчлэгчнүүдтэй уулзсан. За энэ судалгаан дээр бид нар үндэслэж нэн яралтай шийдэх шаардлагатай энэ одоо төсвийг Улсын хурлын байнгын хорооны тогтоолдоо оруулж тусгаж хөргүүлсэн байгаа. За энэ талаар энэ улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөнд нэг өгүүлбэрч байхгүй байгаад одоо маш их харамсаж байна. Өнөөдөр бид нар үр хүүхдүүдтэй өх ганц аяг хоолн дээр байж болох хамгийн бага зардал хэмээх үгийг хэрэгжилж байгаа нь өнөөдөр Монгол улсын эмгэнэл гэж үзэж байна. Үдийн хоолн өнөөдөр хүн амын ихэнх хэсэг нь нэн ядуу байгаа энэ тохиолдолд сургуулийн хүүхдүүдэд өгч байгаа үдийн хоол нь тухайн хүүхдийн өдрийн хоол болж байгаа тохиолдолд илбэг байгааг та бид бүгд мэдж байгаа. Өнөөдөр бид нар хөгжлийн асуудлыг ярьж байна. Зам гүр барих тухай, нефт, нүүрс, экспорт, импорт. Гэхдээ улсын хөгжлийг эрүүл эргэнгүйгээр төсөөлөх ямар ч боломж бололцоо байхгүй. Энэ эрүүл эргэнийг бүрдүүлдэг, энэ эрүүл эргэнийг бий болгодог хамгийн чухал зүйл маань өөрөө эрүүл найдвартай хоол хүнсээ гэдгийг би хэлхийг хүсэж байна. Дэлхийн нийтэд өнөөдөр сар тахалд нэрвэгдэж сүүлийн 2 жил бидэнд юг ойлгуулваа гэхээр энэ вакцинаас илүү хувь хүний дархлаа чухлаа гэдгийг та бид бүгдээрээ ойлгосон. Гэтэл бид нар өөр хүүхдийнхээ дархлааг дэмжих энэ төсвөөс ингээд цухтаагаад ах юм уу? Энэ бодлогоосаа ингээд ухраад ах юм уу гэдгийг би асуухыг хүсэж байна. Ер нь бид нар ард түмнээсээ санал авах болохоор хүүхэд эмэгтэйчүүдийн нэн эмзэг асуудлыг урдаа барьж хөндөөд санал синдэд хөрсөн хойноо энэ хоол хүнс эмэгтэйчүүд эхчүүдийн асуудлыг төсөв дээрээ хүртэл шахтгаа одоо болохыг би болмоор байна гэдгийг хэлхийг хүсэж байна. Тэгээ асуух асуулт нь яагаад энэ улсын хөгжлийн төлөвлөгөөнд сургуулийн хүүхдүүдтэй үг хоол хүнсний талаар нэг өгүүлбэр байхгүй байгаа юм бэ гэдгийг асуумаар байна. За нэмдэр цайд. Ир. Наадхын чинь зардлын асуудал төсөв суугаад батлагдтал тэгэл та бүхний гаргасан, нэкрулын гаргасан шийдвэр хэрэгж штэ. Тэг инком болон сайд тодруулах юм байвал тодруулж байгаа. Золвч нарын инком болон сайд. За 21 он 22 оны хувьд бол бидний энэ боловсруулалтын салбарт 3 том асуудал байна. За нэгдүгээр нь ковидоос үүссэн хоцрогдлын асуудлыг нөхөх. За хоёрдугаарт бол нөгөө нүхэн жоролтой сургууль цэцэрлэг дотор байрлуудын яг одоо ариун цэврийн байгууламжтай барих. За энэ дээр бол нийт нэг 800 орчим сургууль цэцэрлэг дотор байрны тооцоо гарч байгаа. Энэ жил бид нар 21 оны онда багтаагаад ямар ч гэсэн 50% нь буюу 400 гаруй одоо цэцэрлэг сургуулийг барина. За гуравдугаар асуудал бол яг энэ үдийн цай, үдийн хоол болох асуудал байгаа юм а. Энэ жил бол одоо яг энэ 21 оны намрын хичээлийн шинэ жилээс одоо энэ хуулийг хэрэгжүүлэх хэрэгтэй. Мөн хориглогч Оюун Чимэг гишүүн хоёр одоо санаачилж өргөн байсан хууль маш сайн хууль болсон. За одоо бид нар энэ хуулийг яг амьдралд яг бодитогоор хэрэгжүүлэх ийм шаардлага байгаад байна. Дөрвөн том асуудал байна. За нэгдүгürt нь бол яг ингээд энэ төрийн өмчт одоо сургуулиудын нэг 670-80-аад сургуулиуд дээр яг энэ үдийн цайгаа үдийн хоол болгоход одоогийн байгаан гал тогооны нөхцөл байдлуудаа сайжруулах асуудал байгаад байгаа. За харьцангуй бас гайгүй юм байлаа. Бас шийдчих болохоор энэ жилдээ бид нар бол нэг ямар ч байсан энэ чинь 1-5 дугаар анги учраас бол яг учиртай. Хамгийн том ачаалал бол одоо хойтон нөгөө 5-9 дугаар анги дээр ирнэ. А тэрний дараагийн жил 9-12 дугаар анги дээр ирнэ. За ингээд энэ 22 оны намрын хичээлийн жил дээр бид нэг 5-9 дугаар ангийн хүүхдүүдийг энэ үдийн цайгаас үдийн хоол хөтөлбөрт хэрэгжүүлэхэд хамгийн багадаа 203 төрөм дөрөвний одоо хөрөнгө оруулалт шаардлагатай байгаа. 203 төрөм дөрөвний. За энэ асуудлыг бол бид нэ улсын төсөв хэлцэх үед бол нэлээд ярь шийдвэрлэх болцоо байгаа болов уу гэж бодож байна. За саяхан бас манай байнгын ороо боловсруулалт шинжилгээ хааны байнгын ороноос бас яг энэ хуулийн хэрэгжилттэй холбоотой нөхцөл байдлуудыг сонсоод Ануужин гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг
ахлаж за мөн засгийн газрын одоо үүрэг болгосон энэ улсын хурлын байнгын хорооны тогтоол батлагдсан. За тэгээ энэ байнгын хорооны тогтоолын хэрэгжилттэй холбоотой одоо авч хэрэгжүүлэх арга хэмжээний тухай асуудлуудаа бид нэр өглөө. За одоо Жадан Бэйн Батэрт нь шүү.